Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Үржихийн салбарын менежер их ном байна. Би анх энэ байгууллагт 2023 оны 6 сард ажилд орж исэн. За, борлуулалтын менежерээр ажилд орж исэн. Одоогоор 2 сар 2 жил хагасын хугацаанд л тасралтгүй ажилласан байна. За, энэ хугацаанд болохоор маш олон ур чадваруудыг сурч мэдэж авсан. Ярианы хэв маягийг өөрчлөх болон за гадаад үдэмжинд анхаарах өөр маш олон чадваруудыг та бүхний хүчин чармаалт өвчин дээр ерөнхийдөө бол сурч авсан байна. За 2025 оны 3 сараас эхлэн үржихийн салбар хариуцсан менежерээр ажиллаж байна. За, энэ хугацаанд болохоор анхан шатны удирдлагын арга хэв маягийг бол ерөнхийдөө суралцаад явж байна. Тэгэхээр баг хамт олноо удирдах чиглүүлэх үйл ажиллагаан дээр илүү төлхөө анхаарч явж байна. Манай байгууллага залуу хамт олонтой байгууллага учраас илүү олон шин боломжууд, шин ур чадваруудыг суралцаж авна гэдэгт итгэлтэй байна. Ингээд та бүхэндээ шинэ оны мэндийг хүргэе. Манай багийн мэндчилгээг хүлээн авна уу?